من زنگ دنیتر تابخون تپی لینکس سرخن هارد دیسک رو سوخت تلات زدی اینستال وارد ایدی ستا هارد سانگ میوری خو هارد دیسکی سانگ اتا مین هارد نرال سخون اکس پی سوس مغا تیم خوار اخلیت هارد دیسکی هواج تپی لینکس تا زیغ رو چکر اخلیت خیر سایی جی پارت гэсэн төчин дээр тарж чи партид нэ. За түүний дараагаар эхлээд энэ интерфейс диск багсах зай гаргана. За би энд 2 гига гарна зайг үрийн Linux та Pop Linux та зориулж гаргалаа. Энэ дээр шинэ partition үүсгэн. Extended partition дээрээ тэгэхэд шинэ partition энэ дээр logical partition гэдэг x4-өөр partition үүсгэж үлдсэнд нь тэгэхэд RAM 2-оор үрчгэхэд бол илүү өрөөдөг swap-ийн зай гарга. За би одоо бол энэ удаад бага дисктэй учраас яг RAM-тайгаа тэнцүү хэмжээний зайг үсгэлээ. Үлдсэн энэ зай дээр бол swap Linux swap partition үсгэх хэрэгтэйдэг. Linux бол ийм үндсэн partition болон swap partition гэсэн хоёр partition-ыг үүсгэдэг. Swap partition-ийн хэмжээ нь бол компьютерийн RAM-ыг хоёр үржүүлсэнтэй тэнцүү байвал хамгийн илүү тохиромжтой байдаг. За ингээд apply хулгана баруун тавчиг энэ хэсэг дээр дараад apply хийхэд бол суулгалт хэлж байгаа. Hard disk quality хэлж байгаа. Энэ хэсэг хугацаанд хэлгээ. За тэгээд бүх зүйл болсны дараа бол ингээд new partition маань үүсчлээ. Тэгэнгүүт энэ цонхоо хаа тэгээд баг зэрэг хөлмөгц install цааш үргэлжлэн өөрөө дискээ сонгоно. Аль дискэн дээр суулгах яа. За ингээд одоо болохоор би сая үүсгэсэн миний саяны үүсгэсэн дээр болохоор анхаарах ёстой байсан. За ингээд харахад бодоод миний Linux partition бол DSTA5 гэсэн partition байна. Тэгэхээр одоо за энэ диск сонгоно. Тэгээд би болохоор DSTA5 partition дээр суулгах байгаа. Ингээд би одоо CDNS суулгана гээд ингээд төр хүлээ. Ингээд Puppet Linux-ийг суулгах энэ сонголтуудыг хийж байгаа. За би full гэсэн сонголтоор бүтнээр нь яг диск рүү суулгах болохоор full гэсэн сонголтыг сонгоод ингээд хүлээ. Энэ хугацаанд бол файлууд нь сууж дуусах хэрэгтэй. За ингээд суулгаж дуусаад ийм цонх гарч ирнэ. Энэ дээр бол одоо бид нэр grab буюу boot уншигчаа бол сонгох хэрэгтэй байгаа. За тэгэхээр install юм уу update гэсэн сонголтыг сонгоно. За тэгээд одоо бүр шинээр суулгаж байгаа болохоор install okay. За энэ болохоор автоматаар суулгах гэсэн үг. Автоматаар суулгая. Энэ дээр бол заавал сонгох шаардлагагүй стандартаар хүн дээр. Аа тэгээд grab-ийнхаа файлуудыг болохоор dvsta5 Linux partition руу хавуулж өгнө. За энэ дээр бол харин mbr install master boot record буюу шууд юу руу хавуулж гисэн дээр за ингээд цугтад дуусчлаа. No. За одоо компьютерээ дахиж асаагаад шууд
Хаалтаа сайн шүлээ. За одоо Windows Linux гэсэн сонголттой байна. Linux буюу папер ачааллаа. За ингээд эхний удаад компьютерийн гарыг тохируулж байна. Минийх бол жирийн байрлалтай QWERTY гар байгаа. Тэгэхээр англи гэсэн гарыг сонгоод энэ цагийн бүс GMT нэмэхнээ матер тохируулж байна. За энэ бол дилекцийн хоёр системтэй байж байгаа. XORG буюу XVISA гэдэг. XORG нь бол илүү чадалтай боловч зарим тохиолдолд хардвер дээр алдаа гарах тохиолдол байдаг. Минийх дээр одоогоор хийсвэр компьютер дээр ашиглаж байгаа бол баг зэрэг алдаа гарч байгаа учраас XVISA гаргалаа. XORG-оор ороод хэрвээ алдаа гарах юм бол дараа нь засчиж болно. Нэвтэрч ямар нэгэн байдлаар тохиргоё гэдэг. За ингэж миний папи Linux учраад хаалтан дээрээ сэжлж дээд тэмцээх хэмжээг бас өөрөөр төрүүлж болно. Одоо бол би төрүүлэхгүйгээр цааш өргөжлүүлээ. Ингээд бүх юм миний хард диск дээрээс ажиллаж байна. Хард дискнүүдийн нь бол Windows-ийн диск байна. Наа энэ миний одоо папигийн диск байна. За тэгээд одоо энэ stop зэрэг бол надад хэрэггүй болсон учраас эднийг би арилгачиж болно. Setup болохоор арилгахгүй өөр юм. Одоо жишээ нь дилекцээ тохируулах, интернет тохируулах гэх мэтээр одоо энэ дээр бол GPRS, PP одоо би MECOM буюу CityNet хэрэглэдэг тохиолдолд энэ дээр нэрээ хийгээд тэгээд хөрвөл одоогор миний интернет холбогдохгүй байгаа учраас төрүүлэх боломжгүй гэх мэтээр за ингэж суулгаад дуусчихлаа.